Та бүхэн санаж байгаа яг хөгжлийн банкны асуудал яригдж байгаа үед бас хөгжлийн банктай холбоотой томоохон төслүүдийн төслүүд бол нууцын гэрээнд бол орсон байсан. Нууцын зэрэглэлд за хөгжлийн банкыг шалгасан аудитын дүгнэлт тухайн үеийн Монгол банкны шалгалтын материалууд мөн одоо нууцын зэрэглэлд орсон байсан. За эндээс яг одоо 16 оноос өмнөх одоо шалгалтын материалуудыг нууцын зэрэглэлээс гаргацсан. 16-аас 22 оны хооронд хийгдсэн хөгжлийн банкн дээр хийгдсэн бүх шалгалтууд ялангуяа 19 оны том том одоо зөрчлүүдийг илрүүлсэн шалгалтын материалууд одоо хүртэл нууцын зэрэглэлд байгаа. Яг энтэй ижилхэн нүүрсний одоо энэ гэрээнүүдийг мөн оноор ялгуулж ил гаргаад байна. Тэгэхээр одоо энэ нууцын зэрэглэлээс гаргадаг процедурыг одоо сэтгүүлчид олон нийтийнхэн олж мэдээд энэний дагуу яг зөв шаардлагыг тавьж бүх гэрээнүүдийг шалгалтын материалуудыг одоо нууцын зэрэглэлээс ижил тэнцүү гаргах хэрэгтэй. Түүнээс одоо яг өөртөө ашигтай өөрсдийнх нь эрх ашиг орсон материалуудыг болохоор гаргахгүй далд хийчээд бусад одоо хал баргүй юмнуудыг гаргаж улс төржүүлдэг ийм байдлыг бол өөгшүүлж болохгүй гэж бодож байна. За энэ дээр бол маш анхаарах хэрэгтэй. Хоёрдугаарт гэвэл үндэсний аюулгүй байдлын зөвлөлд 3 хүн байдаг. Ганцхан ерөнхийлөгч баттуулга гэж хүн байдаггүй гэдгийг маш сайн анзаарач гэж бодож байна. 17 онд бол ерөнхийлөгч баттуулга байсан. Үндэсний аюулгүй байдлын нөгөө хоёр гишүүн нь улсын хурлын дарга Зандан Шатар ерөнхий сайд нь хүрсөх байсан. Одоо тэрнээс хойш хүрсөх нь ерөнхийлөгч болсон. Мөн үндэсний аюулгүй байдлын зөвлөлдө хэвээр байгаа. Замдан Шатар нь улсын хурлын дарга хэвээр байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн хэвээр байгаа. За ерөнхий сайд нь Оюун Эрдэнэ болж өөрчлөгдсөн. Тэгэхээр энэ хүмүүсийн гурван хүмүүс гуруулаа зөвшөөрөл өгжөөж нууцын засгийн газарт зөвлөмж өгөөд түүний дагуу нууцын гэрээ дарагддаг байгаа шүү. Тийм учраас энийг бол олон нийт анхааралтай авч гэрээг ил болох, шалгалтын материалуудыг ил болох энэ ажлыг ижил тэгш ялгуурлалгүй явуулах хэрэгтэй гэдгийг анзаараач гэж хүсэж байна.